Юу эцэг үзэгчтэй NewSac in the house. Өнөөдөр та бүхэндээ 2019 онд хамгийн өндөр ашиг орлоготой байсан 15 рэперийг танилцуулахад бэлэн боллоо. Зарим нэг нь тайзан дээр явахд гараагүй мөртлөө хэдэн сая долларыг олж байна. Тэдний тансаг амьдралын маяг болон бусад зүйлсийн талаар ярилцгаая. Надтай хамт тоглоё. Robert Williams. Бидний илүү сайн мэддэг түүний тайзны нэр бол MEEK. Америкийн нэгдсэн улсын Филадельфи хотын уугуул рэпер. Тэрээр бүхэл бүтэн 12 жил шүүхэн маргаантай байсан ч гэлээ сайн продюсер ячаар үнийг даван туулж өөрийнхөө 4 альбомыг гаргаад байна. Мөн түүний 2 дебют нь Шараалт буюу цагаалт. Тэр өөрийнхөө хүчин чармайлтаар Billboard хүртэл амжилт гаргасан бөгөөд түүний альбомын дийлэнх хүн борлуулагдаж дэлхийг тойрон аялсан юм. Ямар ч тач тэр тайзанд гарч өгүүлэхээс гадна түүнд хэд хэдийн спонсор бий. Түүний хамгийн том спонсор байгууллагаас төрдвөл MEEK нь Burger King-с мөнгө авдаг бөгөөд мөн рэпер Drake Бараа бүрглээс мөнгө авдаг байна. Эцсийн үр дүнд нь MEEK 2019 онд маш том байсан бөгөөд санхүүгийн 21 сая долларыг олсон байна. Харин 21 сая доллароос илүү олсон хүн бол SWIZZ BEATZ. Тэр бэр 2000-ад оны их үеэс хипхоп төл тавьсан. Ганцаараа 2019 онд гэтэл 23 сая долларыг олоод байна. Тэр ихэвчлэн MC, DJ хийдэг бөгөөд Group Riders-ийг бүтээсэн ирхэм. Тэрээр YEEZY, Memphis Bleak болон өөр бусад олон уран бүтээлчний гайхалтай уран бүтээлүүдийг бүтээсэн. Мөн KENDRICK, LAMAR нарын продюсер 2018 онд гаргасан Дин гэдэг цомгоор алдартай. Дуу хөгжмөөс гадна түүний орлогын өөр нэгэн хүчин зүйл бол загвар зохион бүтээх явдал юм. Тэрээр энэ аяасаа маш сайн хөгжиж 2000 оноос маш их орлогыг олж байгаа. Үүн дээр нэмээд гудамжны зураг, MC, DJ, продюсер, хип-хоп хийж асар их мөнгөийг эргэлдүүлж байгаа. Түүний мэдлийн байгууллагууд Monster Cable болон Reebok. 2019 он бол Cardi B-ийн хувьд тун онцгой жил байлаа. 2017 онд гаргасан өөрийн сингл болох Bad Kid-оос хойш түүний санхүү орлого үргэлж нэмэгдэх болсон. Мөн тэр үүний дараа алдарт мега самтлын гишүүн рэпер Offset-тэй сүй тавьсан. Үүний дараа Cardi B Innovation of Privacy альбомоор оны шилдэг альбом болж Grammy-гаас хүртэл шагнал авсан. Энэ нь түүнийг илүү алдартай болгосон бөгөөд түүний хип-хопоос олсон орлого нь 2019 онд гэтэл 28 сая доллар. Нэгэн цагт 1992 онд Bronx, New-York-с ирсэн Cardi B NICKI Minaj буцаахан дэлхийн хип-хопын зах зээлд хүч төрөн орж ирсэн билээ. Нэгэн цагт ээжтэй худлаа хэлэн баар нь тайчг шийдэг байсан бүсгүй Cardi B дэлхийн хип-хопын акулуудын нэг болж жилд олон сая долларыг эргэлдүүлж байна. NICKI Minaj өнөө хүртэл хөгжмийн найруулга хийж байгаа бөгөөд тэрээр өнгөрөх 2019 онд 29 сая долларыг олоод байна. Тэр хамгийн сайн цалинтай рэперийн 12 дахь рэпер. Тэрийн надад ба Табагоо төрсөн дэлхийн рэпер NICKI Minaj, Queen's Minaj дээр хийсэн өөрийн анхны 3 холимгоо цуурлаар цацгаар болоод байна. Өвөрмөцхийн маяг өөрийнхөө байдал хатуу гэллэгтэй рэпер NICKI Minaj түүний хамгийн сайн хамтрагч бол Lil Wayne. Түүний ачаар 2010 онд Pink Pride хэмээх цомог гаргасан. Түүнээс хойш рэпер NICKI Minaj-ийн эд үе өрнөж эхэлсэн бөгөөд өөрийн хит соло дуунуудыг араас нь гаргасаар ээж дараасан альбомууд нь ус шиг зарагдаж эхэллээ. Мөн тэрээр маш олон спонсор байгууллагуудтай бөгөөд MINAJ Cosmetic, Nokia, Adidas, мөн Tidal бусад хүмүүс ордог байна. LAMAR бидний сайн мэддэг түүний тайзны нэр бол Cole. 2007 онд өөрийн анхны дебют mixtape гаргаж үүний дараагаар рэпер эрчимтэй ээж ахин 2 mixtape гаргаж өөрийн соло карьерийг хөгжүүлэхийн төлөө морь нохоо мэдсэтгэж ирсэн. Тэр ингэж зогссонгүй Warm Up mixtape, Friday Night Lights, мөн YEEZY-тэй хамтарсан Rock Nation mixtape-ийг 2009 онд гаргалаа. Харин түүний бодит төвшил нь 2011 оноос эхэлсэн бөгөөд өөрийн дебют альбомоо 2011 онд гаргасан юм. Түүгэж зогсохгүй уран бүтээлийн эрчимтэй ээж өдгөө 5 альбомын нүрийг үзээд байна. Огт шантралгүй хип-хопыг нүр олон жил хийсэн үлгэр жишээ рэпер түүний 2019 онд олсон орлого нь гэхэд 31 сая доллар. Түүний амьдралаас та хичээл зүтгэлийг үнэрлэх болно. Donald Glover түүний хип-хопын нэр нь Childish Gambino. Тэрээр тун алдартай нэгэн бөгөөд маш олон талын авьяастай тэрээр Glover бол хөгжмийн найруулагч, жүжигчин, stand-up comedian, зохиолч, продюсер маш олон талын авьяастай маш алдартай хүн. Атланта дахь ТV шоуг хөтөлбөрөөс гадна алдарт Lion King-ийн дүр, мөн solo Star Wars Story, бас Spider-Man Homecoming-ийн зохиолыг бичсэн. Бас алдарт шоу 30 rock шоунд тоглосон. Хип-хоп түүний амьдралын салшгүй нэгэн хэсэг бөгөөд түүний сүүлийн альбом нь American My Love мөн саяхан Flatmore баталгаажсан байна. Дуу хөгжмөөс гадна түүний бусад салбарын орлогууд 2019 онд 35 сая долларт хүрсэн юм. 2019 он түүний маш амжилттай жил байсан бөгөөд мөн Adidas компанитай хийсэн гэрээгээ сайхан сунгаад байгаа юм. Үүнээс гадна Donald Glover энэ онд ямар ажил руу ханцан шанлан орох нь олонний анхаарлыг татаж байгаа юм. Инжих салтад багтсан цор ганц рэп хамтлаг Migos бол Америкийн топ хамтлагуудын нэгийг харахгүй мөн 2008 онд дэлхийн хип-хопын үлгэн нутаг болох Атлантагийн нөлөө бөхөө гурвал Hip-Hop, Quavo ба Offset энэ хамтлагийг байгуулж байлаа. Тэдний нийт орлогын хэмжээ одоо хүртэл тодорхойгүй байна. Энэ нь магадгүй орлогоо хуваасантай холбоотой асуудал. Тэдний 2 дахь цомог болох Culture гэх цомог нь тухайн жилийнхээ оны шилдэг альбом болж байсан. Үүний дараа 2018 оны 1-р сард Culture 2 альбом гаргасан. Мөн Culture 3 энэ онд гарна. Энэ оны хамгийн өндөр хүлээлттэй цомгийн эзэд магадгүй дэлхийн хип-хопын хамгийн том хамтлаг 2019 онд тунчиг том байж 36 сая долларыг олоод байна. Үеийнхнийхээ дунд маргаангүй хамгийн нэр хүндтэй рэпер KENDRICK LAMAR бол маш чадвартай бизнесмен. Тэрээр 2017 оноос хойш цомог гаргаагүй байгаа боловч
Энэхүү чагсаалтад багтжээ. Өдгөө 32 настай Калифорни мужаас гаралтай KENDRICK LAMAR 2004 оноос рэп хийж эхэлсэн. Мөн түүний Damn гэх альбом тухайн үедээ борлуулалт маш сайтай байсан бөгөөд гурвалсан платинаар баталгаажсан. 2018 онд рэпер зөвхөн BEATZ-ийн шагнал хүртсэний дараа 2019 онд ердөө 5 шоунд тоглосон бөгөөд шинэ дуу гаргаагүй тул түүний орлого нь яг хаанаас гарч иж байгаа нь тодорхойгүй байгаа боловч 2019 онд 38.5 сая долларыг олжээ. Энэ нь түүний 2018 онд олж байсан орлогоос хамаагүй бага үзүүлэлт юм. 2018 онд 58 саяыг олж байсан. KHALED бидний сайн мэддэг түүний тайзны нэр бол DJ KHALED. Америкийн дуу бичлэгийн продюсер бөгөөд BEATZ Best Music-ийн захирал DJ KHALED нь олон одтой гаргаж ирсэн бөгөөд тэрээр Майами хотын хөгжмийн радио BEATZ мөн DJ-ийн хипхоп хамтлагийн Terror Squad-ийн радио хөтлөгч байсан юм. Зарим хүмүүс рэпер KHALED шиг түүний мэрэгжлийг эсэргүүцдэг. 2016 онд хачирхалтай инээдтэй хэд хэдэн цуврал сториг хийснээс хойш олон жилийн турш дуу хөгжмийн дүр төрх байсан. KHALED энэхүү онлайн интернетэд онлны танил алдартай болж хүмүүс түүнийг интернет ертөнцийн амьд дурсам чимээ нэрлэдэг үлээ. Түүнээс хойш DJ KHALED дэлхийн хипхопод өөрийн байр суурийг олж түүний Асадын аав нэртэй альбом нь Billboard-д 2-д бичигдсэн. Энийг KHALED намайг гүтгэлээ. Би 1-р орох байсан хэмээн шүүхэд маргаантай байсан хэдий ч тэрээр 2019 онд 40 сая долларыг олсон байна. Гайхалтай үзүүлэлт. EMINEM бол хипхопын хамгийн том нэр бөгөөд сүүлийн үед Шинэ Зеландаас гаралтай рэпер. Детройтд суурилж амьдарч буй EMINEM огт зогсохгүй уран бүтээлүүдээ араас нь хийсээр байна. Үүнээс нь дөрөвдүгээр сүүлийн 3 жилийн хугацаанд 2 шинэ цомог гаргасан. Сонгодог гангстер рэпер 2000-ад оны эхээр дэлхийн хипхопод орж ирсэн төдийгүй орж ирсэн цагаасаа дэлхий байлдан дагуулсан. Түүний нэр хүндийг улам баталгаажуулсан зүйл бол түүний Kamikaze цомог юм. Эдгээр EMINEM 2019 онд ердөө 8 шоунд тоглосон боловч санхүүгийн мэдлэг нь гайхалтай байсны үндсэн дээр рэпер 50 сая долларыг 2019 онд хийсэн. Энэ бол үнэхээр галзуу үзүүлэлт. Христний рэпер Travis Scott 2018 онд хийсэн хэмжээнээс 2 дахин их мөнгө хийсэн. Өөрөөр хэлбэл 58 сая доллар. Тэрээр 2012 онд Kanye West-ийн Good Music гарын үсэг зурсны дараа нэр хүндтэй болсон. Мөн Travis Scott, Quavo, Kendrick Lamar, Drake нартай хамтран ажилласны дараа 2018 онд өөрийн Astro World хэмээх цомгийг гаргасан. Тус цомог нь давхар платинаар баталгаажсан. Бүхэл бүтэн 58 минут үргэлжлэх дуунуудтай. Travis Scott өнөө цагт лайв шоу тоглолтын хамгийн эрэлттэй рэпер болоод байна. Өнгөрсөн жил Game of Thrones киноны хүндэтгэлийн дуг дуусан ба Netflix-ийн баримтат киног хийсэн. Мөн түүний одоогийн найз охин дэлхийн хамгийн залуу тэрбумтан Kylie Jenner-ийн нөлөө түүний санхүүд хамгийн том нөлөөтэй. John Combs олон жилийн туршид хипхопыг хийж явсан чадварлаг бизнесмен. Бидний мэдих нэр бол Diddy. Тэрээр 2010 оноос хойш цомог гаргаагүй байгаа боловч дэлхийн хамгийн баян рэперийн 2-т явсаар байгаа билээ. Тэрээр 2002 онд 40-с доош насны бизнес эрхлэгчдийн жагсаалтад 12 жигссэн бөгөөд хөгжмөс зодог тайсан хэвээрээ байгаа юу. Diddy-гийн цэвэр хөрөнгө 2020 оны байдлаар 855 сая доллараар хэмжигдэж байна. Мөн тэр одоогоор Epic Records хамааралтай. Өдгөө 51 настай рэпер бизнесмен Diddy 2019 онд гэхэд 70 сая долларыг хийчихэд байна. 51 настай бизнесмен залуугийн хамгийн сүүлийн студийн цомог нь 2006 онд гарч байсан боловч Sean John, GQ, Das Marx, Ciroc хэмээх архины брэнд Liz Claiborne нэрийн хувцсны брэндээс жилд 7 сая долларыг олж байна. Тусгай тэрэгэнцэр дээр өсвөр насны хүүхэд болсон өөрийн нэр их хөдөлмөр хүчин чармаалтаараа Канадын шоу нэвтрүүлгээс түрэн гарсан. Түүнийг орчин үеийн рэпийн хаан гэхэд хэлцдэггүй. Хипхопын 3 хааны нэг рэпер Drake, Wayne нэртэй бяцхан Money Entertainment-тэй гэрээ хийсний дараа рэпер Drake дуучин Rihanna-тай нэрэл богдсон. Мөн дараа нь Jennifer Lopez, мөн Drake хувцс болон дууны маш том брэнд болох OBO дууны үгийг бичсэн. Мөн NBA Toronto Raptors багийн үнэнч дэмжигч бас YEEZY түүнийг хипхопын Kobe Bryant хэмээн хэлсэн нь гайхах зүйл биш. Өдгөө дэлхийн хипхопын хаан синтийн эзэн дэлхийн хипхопын ноён руу 2019 онд дэлхийд аялан тоглолтыг хийсэн рэпер Drake 75 сая долларыг олсон байна. 1 тэрбум доллараас авсан хөрөнгөтэй дэлхийд байгаа цорын ганц рэпер бөгөөд хамгийн баян чинэлэг Нью-Йорк хотын уугуул иргэн. Түүний хөрөнгийн хэмжээ үргэлж өсөн нэмэгдэж байгаа төдийгүй жилд огт тайзан дээр гардаггүй ч гэсэн олон сая долларыг эргүүлүүлж байна. Хипхоп ертөнцөөс төрсэн өнөө цагийн шилдэг бизнесмен 51 настай рэпер YEEZY студийн 13 цомогтой. Рэпер YEEZY Rockefeller Records-ын шошготой олон сая дуу бичлэг бараа зарсны дараа түүний хөрөнгө огцом нэмэгдэж эхэлсэн юм. 2008 онд алдартай дуучин жүжигчин Beyoncé-тэй гэрлэж 6 цэнгэлийн компани байгуулсан юм. Өдгөө дэлхийн хамгийн баян хосуудын 2017 онд гаргасан 444 нэртэй цомгоос нь хойш 2019 онд YEEZY 81 сая долларыг олоод байна. 2019 он бол Kanye West-ийн хувьд асар том жил байлаа. Chicago хотын рэпер үүнээс өмнө хизээч тэргүүн байранд чадаж байгаагүй боловч хамгийн өндөр орлоготой рэперээс 2 дахин ихийг олсон байна. YEEZY-гийн дээр гарна гэдэг бол түүний хувьд хамгийн том зорилго мэт зүйл байлаа. Энэ нь түүний хуучны цомгуудын нөлөө биш бөгөөд Христийн тухай дуулсан итгэл үнэмшлийн цомог нь 100 мянган ширхэг зарагдсан бол
Түүний анхны цомог нь 3.3 сая ширхэг борлуулагдчихэ. Kanye West 19 оноос эхлэн хипхоп рэп ертөнцөөс дөрөвтэй мөнгө олж чадахгүй байна. Энэ нь түүний хипхопоос зодог тайлхыг илтгэж байгаа мэт. Гэвч бид бүгдийн мэддэгчлэн түүний асар том хүзэр болох YEEZY брэнд 1.5 тэрбум долларын борлуулалт ихэр төлөвлөж байгаа бөгөөд энэ нь Jordan брэндийн BEATZ-ний борлуулалттай таарж байгаа гэсэн үг юм. Энэ удаагийн бичлэг танд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. NewSac in the house. Баяртай залуусаа.